бид нар хэдүүлээ одоо нөгөө analysis хийхдээ assignment-уудаа эхнээс нь хийгээ явах байхгүй юу? So ихэнд орж исэн хичээлүүдийнхээ analysis-ыг өнөөдөр ийн гэсэн үг. So vocabulary and context and adding, deleting, and revising гэдэг хоёр хичээлийг. I only have 1 hour and 13 minutes. Тэгэхээр 6 гээд ер нь бол дуусах шаардлагатай. Шууд өгсрүүлээ TOEFL орох бах. Тэгэхээр тэр хоёр сэдвийг ойлгох багтаах гэж оролдсон. I don't think we'll manage to do every question. Тэгэхээр та нар яг нөгөө assignment-удаа санаж ивэл эсвэл намайг гаргаж ирэнгүүт энэ асуулт амар хэцүү байсан шүү гэхэд яг нэг юунд нь нэг question type 45 минут яг хаслаад орчие гэж бодож байгаа байхгүй юу? Тэгэхээр тийм асуултуудаа ер нь харсан уу? Yeah, please guys talk. Харсан уу? Хараагүй. За одоо ер нь санаж гин үү ер нь та нар нилээн нэг 2-7 өдрийн өмнө хийсэн болохоор арай юу гэж магад. Гинэ. За одоо зүгээр screen share хийхэд санаад ирэхлээр ер нь энэ хэцүү байсан гэд. Би ч гэсэн та нарын юуг харсан л да. Нөгөө юун дээр алдаад байна, юун дээр аль асуудал нэр илүү их алдчихна гэдгийг харсан. Тэгээ тэрийг яг нөгөө comprehensively бүгдийг базаад гаргаж ирэх feature одоохондоо оруулаагүй байгаа болохоор яг нэг бүчлээ харахад жоохон зүйлээ. Гэтэ yeah, we'll work on that. За 32 үлээ юм. Игийнх нь араас дуу гараад шүү. Хаагаарай. Okay. Гэтэ хамар өгөхгүй мүү guys. Уг нь аль болох interactive байлгамаар байгаа хгүй юу? I want you guys to answer when I'm asking. Yeah, 33. За хэдэн минут болсон? 5 минут юу нэг хүлээчихтэй. Мэттэй та нар хүлээсэн үү? Шууд ороод эхэлсэн үү? Жахан 10 минут. Okay, ер нь бол контентууд нь I think Wednesday. Yeah, ер нь Wednesday гэхэд хамгийн яг контентийн сүүлийн хичээлүүд орох бах. Тэгээ тэрнээс аргашаа болохоор нөгөө та нарын яг ямар passage-ийг ямар байдлаар унших вэ гэдэг тиймэрхүү хичээл оруулах гэсэн шүү дээ. Тиймэрхүү видеонууд бас орох бах. Okay. Гэтэ ерөнхийдөө бол content SED reading writing-ийн content юу нэгэд үзэж дуусч байгаа гэсэн үг. Тэгээд одоо болохоор яг analysis дээр анхаарал одоо сурсан юмудаа яг хэрэгжүүлж эхлэх байхгүй юу? For 2 months straight яг хийсээр байгаа л угаасаа practice хийсээр байгаа л ер нь цаг чинь багс хурцсаад юугаад эхэлт юм дөө ойлгоод тасаад эхлэхээр. За 37 болчихлоо. Юунаас хиймлээ? Oh, vocabulary and context. Reading is эхлэх шүү. Би screen share хийчих дөө. За эхлэхгүй дээ тэгвэл. Үнэлтээ удаан хүлээх шиг боллоо. Right. Okay. Can you guys see? Math positive, there's little room for highways, testimonies, and judgment. Уншаад байгаа юм те. Okay. За шууд эхлэе тэгвэл. За number 1. Энэ дээр бол vocabulary and context questions байгаа шүү дээ. Vocabulary and context questions гэдэг нь болохоор context-нээс нь уншаад яг ямар үгийг ямар байдлаар ашигласан байна уу гэдгийг тодорхойлох хэрэгтэй шүү дээ. За тэгвэл эхнийхэн дээр бас нэлээд хэдүүг далдсан байсан. Хараад үзье л да. Math poses difficulties. There's little room for eyewitness testimony, seasoned judgment, a skeptical eye or transcendental rhetoric. За тэгээд асуулт нь as used in line 2 seasoned most nearly means. За энэ дээр болохоор seasoned гэдэг үг нь яг ямар юугаар орсон бэ гэж асууж штэ тий. Ямар утгаар орж ийн вэ гэдгийг тодорхойлох хэрэгтэй юм штэ. This word.
Okay. So math poses difficulties гэж штэ. Ер нь бол математик дээр ерөөсөө тэгж амар тунгааж бодох нүдэрээ харсан ингээд иймэрхүү юм илэрхийлэх эсвэл skeptical eye ингээд эргэлзээ оруулж ирэх нөх амар тийм зай байхгүй. Right? Угаасаа зөв юм уу буруу гэсэн хариултууд байгаа зү. Байдаг штэ maths дээр. So Соёмд гэдэг хүүхд миний майк ажиллах байгаа юм уу те? Гүм үү? Okay. So seasoned гэдэг word нь яг ямар утгаараа орж ийнө гэдэг. За энэ дэр болохоор seasoned гэдэг үгнийх нь first meaning болохоор юу лээ? Хоол амтлахыг хэлнэ шүү дээ те. And then the second meaning of seasoned гэдэг нь юу нэг бүр шууд өгдсөн байна дөө. Experience гэсэн утгатай үг байхгүй юу? За. Experience гэдэг утгатай үг байхгүй юу? Тэгээд ер нь хэлсэн шиг нөгөө first meaning-аараа ихэнх үедээ орж ирдэггүй. Аль болох нөгөө хоёр second meaning ч юм уу тиймэрхүү нөгөө байдлаараа орж ирдэг гэсэн шүү дээ SAT дээр бол. Тэгэхээр энэ дээр болохоор яг seasoned judgment гэхээр чинь judgment гэдэг нь болохоор нөгөө яг монголоор үзэл бодол right тийм тэгж орчуулах хаа. Тэгэхээр яг тиймэрхүү яг ингээд туршлагаас хамаарсан үзэл бодол эднэр бол ямар ч хамааралгүй. Яг тэгвэл яг хэлсэн шиг зөв юм уу буруу хариулт yes or no гэсэн гэдэг question л answer штэ гэсэн шүү дээ. So here determined judgment гэхээр чинь бүр яг ингээд ийм judgment юм бол жоохон ойлгомжгүй утгагүй болчих штэ тий. So we can eliminate a determined. Tasteful гэхээр чинь бараг нөгөө эхний утгаар нь ороо авчиж штэ тий. Taste эднэр гээд so we can and then objective гэхээр чинь нөгөө ерөөсөө emotionally detached ерөөсөө тийм personal биш тиймэрхүү judgment-ийг хэлж байгаа. Гэхдээ энд болохоор тэр утгаараа ороогүй. Тэгээ we can eliminate it and энэ дээр болохоор C гэдэг хариулт нь зөв хариулт нь болно шүү. Okay. Did you guys get it? Should we move to the next one? Хоёр дээр бас нэлээд хөрхөн алдсан байсан. Асуух юм байвал шууд асуу яваарай guys. Эсвэл чат руугаа бичиж. Тэгээ шууд яриа явъя за. Okay, хоёрыг тайлбарлах хүн байна уу? Шууд гараа өргөе шүү. Таны миний яг хийсэн шиг ABCD яагаад буруу юм бэ гэдэг нэг хүчлээ eliminate хийгээд. Come on guys. Let's. Одоо аль бол өдөр болго ингээд ерөнхийдөө 7-3 удаа ингээд ороод явах юм чинь let's be as active as possible. I don't want to be the only one talking. Okay? Би шууд нэг зоолоо шүү тэгвэл. Ерөнхийдөө бол dispensed with гэхэлэр disposed of яг энэс бүрцээ идэр гэл тийм яг контексттэй таарууллаа л гэж. За сая хин ярьсан бэ нүд ярьсангүй. Би тайлбарлахгүй. Yes, please. Гэтэ хин яриад байна. Really cool. Би камера нэчдэхгүй байна. За. За, the dispense with гэдэг чинь уусаа stop using гэсэн үг шүү дээ, тийм? No. Stop using гэж яриа биш шүү. Яг ингээд нөгөө эхлээд strategy хадаа явал та. Line-а уншаад яг ямар контекст өгч ийн гэдгээ тайлбарлаад тэгээд ABCD гэдгийг eliminate хийх. За энэ ч мал одоо ингээд ямар нэгэн зүйлийг одоо цаашдаа хэрэглэхээ болох эсвэл одоо нөгөө тэрнтэйгээ бүр одоо нөгөө эсвэл юу гэдэм дээ бүр deal with болох. Гэсэн үг шүү дээ тий. Тааштай. Йоо. Одоо арай нэг тийм дахиж харах гэсэн утгатай үг биш үү? Яг нөгөө line унших нь бол science dispense with the fantasy that we could easily colonize the other planets in our solar system гэхээр ерөнхийдөө 20-аад зууны дундуур хүмүүс ерөнхийдөө тийм өөрсдийн төсөөлөлтөй болж эхэлсэн гэсэн тийм утгатай байгаа шүү дээ. Тэгээд
Одоо болохоор шинэ юу орж иж байгаа юм шүү дээ. За Тэмүүлэн гараа өрт юм ярих уу? Одоо энэ жил around the middle of the 20th century, science dispensed with the fantasy that we could easily colonize other planets in our solar system гэж байна шүү дээ. Үүнийхээ дараачийн өгүүлбэр нь science fiction writers absorbed the new reality. Soon, Moon and asteroid settings replaced Mars and Venus. Одоо Mars and Venus гэдэг planet байсан шүү дээ. Тэгээд нөгөө ихний өгүүлбэртээ ингээд планеттай байдаг нөгөө тийм байсан. Гэхдээ солигдсон гэж байгаа юм чинь бараг C хариултна гэж үзээд дээ шүү дээ. Identified гэдэг. Okay. Тэгээд зөвхөн fine дөрөвдөө dispense with гэдэг нь ямар утгатай вэ гэхээр чинь ерөнхийдөө эхэндээ хүмүүс зүгээр өөр гаригуудыг тгийж болно гэж ярьдаг байсан. Харин хоёрдугаар өгүүлбэр дээр нь болохоор зүгээр л тэр гаригууд нь Mars, Venus болж солигдсон гэсэн утгатай байгаа шүү дээ. Нөгөө Mars, Venus гэдэг нөгөө гаригууд байснаа болоод зүгээр Moon asteroid болоод хувирсан гэх юм аа. Тийм. За одоо энэ дээр гаргаж байгаа санаа нь болохоор яг keywords-ыг анзаарвал fantasy энэ нь болохоор fantasy байсан байгаа үстэй яг бусад планет дээр ингэж амьдарч болно гэдэг тийм үзэл бодол нь right. Тэнгүүтээ энэ нь болохоор new reality болсон байгаа үстэй. New reality нь юу вэ гэхээр тэр Mars and Venus-ийн талаар бичээд ингээд тэн дээр хүн амьдарч ийн гэж бичдэг байсан бол харин тэр Mars and Venus-ийн оронд одоо Moon and asteroids ч юм уу саран дээр гарах эсвэл asteroid гэдэг чинь нөгөө fiery ball гэдэг шүү дээ. So basically энэ дээр болохоор яг амьдарч чадна гэж бодож ирсэн нэг үзэл бодол нь тэр нь бол replace-эгдээд ингээ шинэ юу болсон. Тэгэхээр тэр үзэл тэр fantasy юу нь бол дарсан гэж аахгүй юу? Дарсан гэдэг эсвэл дарсан ингээд ер нь тэр үзэл бодлыг баримтлахаа болсон гэдэг нь болохоор яг dispensed with дээр гарч иж байгаа байхгүй юу? Тэр санаа. So тэрнтэй тохирох одоо on situation хэдүүлээ хайна гэсэн үг байхгүй юу? За A distribute гэдэг чинь болохоор тараах гэсэн үг шүү дээ, тийм. Тараах гэдэг нь dispense гэдгийнх нь first meaning шүү. Dispense гэдгийнх нь first meaning distribute гэдэг тараах гэдэг утгаар орно. Гэтэ энэ дээр болохоор ерөөсөө тэгж тараах гэдэг утгаар ороогүй шүү дээ, тийм. Yeah. So we can also eliminate A баггүй юу? And then dispose of гэдгийнх нь болохоор dispensed with гэдэг юм нь бол хоёрдугаар утга гэсэн үг. Dispose гэдэг чинь нөгөө хаях get rid of гэсэн үг шүү дээ, тий. And then this fits with it баггүй юу? Тэр fantasy-г хаяад шинэ new reality-тэй болсон гэдэг санаа гарч иж байгаа болохоор C дээр болохоор identified with гэж байна шүү дээ, тий. Identified with гэдэг чинь болохоор ер нь бол санал нэгдэх ингээд emphasize with ойлголцох гэдэг утгатай баггүй юу? Гэтэ энэ дээр болохоор бас нөгөө fantasy, new reality, right? Хайсан шиг юмас хэлсэн гэдэг нөгөө санал нийсэн гэдэг санаа бас ерөөсөй гарахгүй болохоор we can also eliminate C and then renew гэдэг чинь шинжлэх гэсэн үг шүү дээ, тий. Шинжлэх гэхдээ энэ дээр яг юу вэ? Fantasy-га бүр нэг юмсаар хайсан гэж шүү дээ, тий. So we can eliminate D. Good. Stop using болж байгаа юм шүү. Stop using? Stop using to get rid of гэдэг чинь яг контекстээс юу утгаараа болж байгаа. Гэтэ нөгөө яг dispense with-ийн шууд утга бол яг юу шүү. Арай тийм биш шүү. Тийм л дээ бид нөгөө яг энэ лайн дээр л ирж байгаа юм. Утган дээр бол тэгж гарсан яа. Okay. За, shall we move 3 ер нь бол дажгүй хийсэн байсан. Fashion явах уу? 3 зүйл яг юугаар өмнө доо. Одоо энэ дээр чинь болохоор нийт 15 асуулт байгаа шүү дээ. Нийт 15 асуултыг гаргах юм байна л та. I wanted to do 4. 4 дээр бас нэлээд ирүүлсэн байсан. Сая гараа өгөөд байсан. За, let's do 4. За, 4 дээр гарч ирсэн санаа нь нэг хийх үү? Raise hands, please. Okay. Okay. Дөрөвдүгээр асуулт нь харагддаггүй. Харагддаггүй? Миний screen харагдахгүй нь уу? Үгүй 1 2 3 л харагдчихээн. 4 нь харагдахгүй байна. Аагүй 4-ийнхаа нэгийг гэсэн. 4-ийнхаа нэг юм уу? Yeah. As used in line 10 at the expense of most likely means
that we өгүүлбэр нь болохоор that we will be exposed to what we want to know at the expense of what we need to know. Тэнгүүт энэ ерөнхийдөө тэрнийхээ оронд одоо чинь өөрийн мэдхийг хүссэн юмныхаа оронд ерөнхийдөө оронд гэсэн л утгатай байгаа л да. Тэгэхээр ерөнхийдөө хариулт нь D with the sacrifice of. Okay, let's not skip any steps. ABC гэ бас eliminate хийчихдэг. За мэдхийг хэрэгтэй зүйлсийн оронд мэдхийг хүсдэг зүйлээ яг ингээд золиослж байна гэдэг нь ер нь бол санаа гаргаж штэ тий. Тэрний оронд гээд. За тэгвэл A дээр in the event of гэдэг нь ямар утгатай юу? Тим юмны одоо тохиолдсон тим тохиолдолд гэсэн утгатай. Юмны тохиолдолд in the event of an emergency call 911 гэдэг штэ тий. За тэгвэл тэр тийм утгаараа sacrifice золиос гэж гарчихгүй штэ тий. Sacrifice гэдэг л за золиос гэж гарчихгүй штэ. Тэрний оронд юм уусаа үгүй. Hey, за B. Without consideration of гэхээр ямар ч тийм бодлогогүйгээр гэсэн утгатай. Тэгэхээр бас ерөнхийдөө биш. Тэнгүүд with the understanding that гэхээр тийм ойлголттойгоор гэхээр чинь бас ерөнхийдөө угаасаа утгатайгаа огтхон ч ойр биш байгаа. Тийм болохоор хариулсан D. Яг орлуудад үзвэл that we will be exposed to what we want to know with the sacrifice of what we need to know гэжтэй. Тэгэхээр яг хэрэгтэй зүйлээ золиосонд оруулаад мэдхийг хүсдэг юм руугаа ингээд тэмүүлдэг болсон. Интернетийн ачаар эсвэл интернет гарч ирснээс хойш гэдгийг санаа гарч байна шүү дээ, тий. За, энийг ойлгосноо? Yeah. So, 2, who wants to do 2? Two, raise hands. Okay, өнгөрцөл. За, 15 дугаар мөр serious гэж байна. Serious implications гэж байгаа юм чинь profound гэж батсан. Одоо амар гүн consequenceтэй байна гэсэн утгатай. Focused байж болохгүй, утга нь таарахгүй байна. Concentrated бас биш байна. Sincere биш байна. За. Юун дээр passage дээр яг гаргаж байгаа санааг яг дэлгэрэнгүй хэлээд өгчдөг үү? Яг өгүүлбэрээ уншиж агаад ханас хэлж байна. While we can find virtual communities that correspond to every curiosity, there's little pushing us beyond our comfort zones to or into the unknown, even if the unknown may have serious implications for our lives. In there яасан ч батсан ч ингээд profound implications баймаар байна. Гэхдээ одоо strategy-ийн дагуулсан бол онцлог хүмүүсээ харахгүйгээр эхлээд өөрсдийнхөө үг юм уу маш их нөлөөлнө шүү дээ тий. Маш их нөлөөлнө гэж байгаа. Юу нөлөөлнө гэж байгаа? Unknown. Одоо little pushing us beyond. Та тайлбарлах юм уу? За ерөнхийдөө бол гаргаж байгаа санаа нь comfort zone гэхэр чинь ер нь бол мэддэг, ер нь чаддаг зүйлийнхаа ер нь хүрээнд л байгаад байна гэсэн үг шүү дээ, тий. Тэгэхээр бид нарыг ерөөсөө тэгж нөгөө unknown руу эсвэл чадахгүй хэцүү байгаа юмнууд руу түлхэх юм ерөөсөө байдаггүй. Тэр байха болцсон. Even if that нөгөө одоо тэр unknown гэдэг зүйл нь амар serious implications in our lives гэж бидний амьдралд амар хүчтэй нөлөө үзүүлэх юмнууд байсан ч гэсэн тэр unknown руу одоо зорж очихоо байцсан гэдэг ч юм уу нэг тиймэрхүү санаа гарсан байхгүй юу? Тэр serious implications гэдэг. Implications гэдэг чинь implicate гэдэг чинь ер нь бол нөгөө оролцох гэсэн үг шүү дээ, тий. Хэрэгжүүлэх ч юм уу. So тэр утгаараа яг нөгөө гүн чашаа. Serious окей, хэцүү ер нь бол нөлөө байгаа гэдэг нөлөөтэй байсан ч гэсэн тиймэрхүү юу руугаа орохоо байцсан гэдэг санаа гарч байна шүү дээ, тий. За тэгвэл өнгөрөө BC eliminate each one. Why is it not focused? Амьдралдаа тэр чигтээ ингээд нөлөөлөх болохоор focus биш болчиход байна.
Focused, concentrated хоёулаа адилхан утгатай байна. Тэгээд хоёулаа тарахгүй байна. Sincere харангууд sincere гэсэн утга гарч ирэхгүй байна. Одоо яг чин сэтгэлээрээ амар бас тийм утга гарч ирэхгүй байна. Тиймээс ээл үлдэж байна. Profound. Profound гэдэг нь ямар утгатай үг лээ? Гүнзгий. Yeah, монголоор бол гүн тийм very great or intense гэж нөгөө яг орчуулглаа л та. Энэ дөр болохоор яг implications гэдгийг бас тайлбарлаж байгаа шүү дээ тий. Тэгээд нөлөөтэй implications гэдэг чинь болохоор нөлөө гэж юугаад тэгээд implications гэдгийг focus юм уу concentrated гэж юухаар яг нэг юмд анхаарсан гэвэл тодорхой нэг юмд focused бас implications байна гэдэг нь болохоор жоохон утгагүй. It doesn't get our idea across. So we can eliminate those two issues. Okay, got it. Тэгэхээр энэ дээр болохоор 100 answer choice and profound. So yeah. Okay. 3. Who wants to do 3? Билгүүдээ. За. Hi. За. Тэгээд prompt гэдэг үгээ тэгээд үйлбэр нурчгүй. But even if you knew more than we do, there is no guarantee that the knowledge gained would prompt us to act in particularly admirable fashion. Тэгэхээр энэ үйлдэл prompt нь болохоор нэг тийм encourage to do something гэдэг утгаараа орж байгаа гэж боддог. Тэгэхнээс advocate нь болохоор нэг тийм publicly support гэсэн үг. Тэгэхээр 3. Тэгээ require гэхэлэр нэг шаардах гэхэлэр арай хүчтэй болчих гээд. Тэгээд motivate is right, but гэтээ instruct гэхэлэр ингээд зааварлах гэхэлэр ингээд knowledge instructing гэхэлэр санагдаад тэгээд I think it's motivate. За энэ дээр бол яг гаргаж байгаа санаа нь болохоор яг unknown руу ороод юмнуудыг ингээд мэдээд таниад сурсан ч гэсэн тэднэр нь тэр knowledge нь бидний яг ингээд act хийхэд одоо ямар нэгэн одоо юм хийхэд хүргэх үү тэгэж яг prompt хийх үү гэдэг санаа гарч ийн штэ тий. Тэрнэр бол ер нь бол эргэлзээтэй байна гэдэг үзсэн. There is no guarantee гэж хэлж байгаа юм чинь тий. Тэгээд яг motivate гэдэг нь болохоор яг тэр нөгөө тэгэж бид нарыг motivate хийж нөгөө take action хийгээд motivate хийж чадах уу гэдэг санаа нь гарч байгаа болохоор 3 is issue. Good. Okay. So 45 minutes goes to let's do. За 5-ыг хийж тоо 5 бичсэн байж юу юм. За 5-ын нэгийг хийх үү? Гар өрөхгүй бол шууд нэр зоогоод явна шүү guys. Voluntarily хийх хүн байхгүй үү те? За. Let's do их баяр. Их баяр хийе. 5-ыг. 5-ыг. За. За асуултан дээр 9-р дээр гарч байгаа рингингийн асуулт болно. Тэгээд many falls before harvest, brown necrotic flesh ringing failed them seem to ring. Зэн дээр яг гаргаж байгаа санаа нь баахан юм нөгөө нэг ингээд навчнууд ундаг харавас ихээс өмнө гэчээд бид нар нь болохоор яг яадаг гэж нэг ногоо боромгтэй юм болоо. Тэгээд нэг рингинг тэр нэг face steam-с болоо тэгээ ундаг гинэ brown гэдэг шалаад. Нааша биэс нөхө implanting лөө тасархлоо surrounding. За, энэ дээр бол гаргаж байгаа санаа нь citrus greening гэдэг нэг яг өвчний талаар байна шүү дээ. Өвчин цаашаа нөгөө тийм яг одоо lemon, orange тийм хүч citrus-д нөлөөлдөг plague-ийн талаар ярьж шүү дээ, тий. Тэднэрт нөлөөлдөг. Тэднийг болохоор муутгадаг модын шууд ингээд муутгаад
ямар ч үг болгочдөг гэж штэ. Өгүүлчдэг гэж штэ. Тэгээд энэ яг өгүүлбэр дээр гарч байгаа санаалахаар harvest гэхээр чинь нөгөө ургацаа хураахыг хэлнэ штэ. Ургацаа хураахыг хэлнэ штэ. Тэнгүүтээ энэ дээр болохоор яг бүх юм ингээд одоо processing хэлсэн байна штэ тий. Ингээд leaf-аас эхэлтгээ тэнгүүтээ tree-ийнхаа root руу ороод root руугаа оронгуудаа бүтэн ингээд модныхаа тэрчгтэй ингээд муудахчдаг. Тэнгүүтээ ургацаа хураахаас өмнө brown necrotic flesh гэж штэ тий. Brown necrotic flesh гэдэг чинь ер нь тэр муудсан байгаа жимсэж хэлж байгаа байхгүй юу? Bringing failed stems гэхэр чинь stems гэдэг чинь болохоор нөгөө юунуудаа хэлж байгаа. Мөчөр. Яа, энэ дээр болохоор яг мөчрөөр орж байгаа. Instead stem гэдэг чинь ер нь бол нөгөө цэцэгний ийм иш гэдэг баха. Ишийг ер нь бол хэлдэг байхгүй юу? Тэгэхээр тэр stem-уудыгаа тойруулаад ингээд brown necrotic flesh байдгаа гэдэг ер нь бол санаа байгаа байхгүй юу? Тэр stem-аас ингээд унжигдсан. Тэгэхээр энэ дээр болохоор яг nourish гэхэр чинь ингээд нөгөө оруулах тэтгэх. Яа, тэтгэх. I guess тэтгэх гэдэг утгаараа ер нь орж байгаа шүү дээ. Гэхдээ энэ дээр болохоор яг тийм нөгөө харин ч үхсэн юунууд байгаа юм чинь we can eliminate A нь ер нь бол таарахгүй байна гэд implant гэхэр чинь нөгөө тарих эсвэл яг суйрлуулах гэсэн үг шүү дээ. Тэгээ энэ дээр болохоор ямар ч утгагүй байна. Growing гэхээр бас яг нөгөө nourishing-тэй ер нь бол адилхан өсөж байгаа гэж байгаа. Гэхдээ энэ дээр болохоор байли тийм үхсэн жимснүүдийн хатлаар ярьж байгаа болохоор we can eliminate C. Тэгээд surrounding гэхээр яг тэр нөгөө failed stems гэхэр чинь нөгөө бүр ингээ унжсан байгаа stem-нуудаас унжсан нөгөө үхсэн жимснүүдийг хэлж байна гэд ringing гэдэг. Гэтэ ер нь бол ringing чинь ring гэдэг чинь одоо дуурах ч юм уу эсвэл яг бүгж байж бол амар олон утгатай шүү дээ тий. Тэгэхээр энэ дэр болохоор the word surrounding гэдэг утгаараа орсон байхгүй юу. So even if you know like what ringing means тэр утгаараа яг орог байгаад so don't get confused here. I'm really surprised that ABC дээр ерөөсөө тийм одоо юу байхгүй байгаад trap answer байсан бол дуурсан гэдэг ч юм уу тийм их утгаараа trap answer орж иж болох байсан баг. Right. Okay. За 5-2 мөнх нараа. Okay. Юу Жиглэн шатгай. Мөнх нараа камера асуусан уу? Үгүй. Can you? Yes, but I don't want to. Okay. За. За question уншаад юу болов? За. Тэр line 24 дээр нь once a tree is infected, it will die. Yet, in a few select Floridian orchards, За ямар утгаар орж ийн? Particular, I think. За шууд зөв хариулт хэлээ явахгүй шүү. Яг passage дээр ярилцъя л та. Ямар утгаар орсон бэ? За. Passage дээр ерөнхийдөө бол яг орчуулбал одоо тэр мод нь infected бол өхөнд гэсэн хэдэж тэгээд яг Floridian яг specific зарим хідэн orchards and байдаг эдэргээ тиймэрхүү санаа илтгэж байгаа. Тэгээд select Floridian гэхлээр ерөөхдөө бол particular team specific гэж л ойлгосон. Thanks to innovative technology гэж штэ. Тэгэхээр яг гинэт амар хөгжөөд юуцсан биш. Ямар нэг ингээд технологиг одоо ямар нэг юм тарьсан байдаг ч юм уу тэднэрээс болоод зарим хэдэн модууд нь ингээд юу чаддаг болсон. Тэр search screening юмыг fight хийдэг бол чадсан гэдэг санаа гарч ирж байна тий. So in a few select Floridian orchards гэхэр чи яг тийм specifically тэр одоо юм тариулсан байна уу юм хийлгсэн ч байна уу тэр
тэр моднууд нь л яг чадсан гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ дээр харбал AB2 нь ерөнхийдөө exclusive preferred гэхэр чинь ер нь бас сонгогдсон гоц гэдэг утгатай үг шүү дээ тий. Гэтэ AB2 дээр болохоор энэ дээр бүр арай too strong орж иж байгаа байхгүй юу. Because exclusive гэхэр чинь бүр тийм амар тийм бүр амар дээд одоо top tier модед rank-ных ч юм уу тийм хүү утгаараа болж байна. Preferred гэхээр яг бүр specifically ингээд илүү дуртай эсвэл илүү ер нь илүү л гэдэг утгаараа орно шүү дээ. Preferred энэ илүү дуртай ч юм уу. Гэтэ энэ дээр болохоор зүгээр нөгөө яг тариулсан болохоор select few гэж ярьж байгаа ч гэсэн ерөөсөө тийм ингээд илүү дуртай эсвэл илүү царайлаг мод болохоор ерөөсөө тарьсан гэдэг тиймэрхүү санаа юу гарахгүй байгаа болохоор we can eliminate A and B шүү. За тэгээ C дээр болохоор яг particular гэхээр яг particular гэдэг чинь яг нэг specifically цөөхөн эсвэл яг нэг individual гэдэг юу гэж ярьж байгаа шүү дээ. Тэгээ энэ дээр болохоор negative strong биш. Зүгээр яг тийм neutral таригдсан технологийн үр дүн ачаар ингээд иймэрхүү энэ моднууд нь ингэж HCG screening-ийг ингээд дийлж чадсан гэдэг санаа гарч байгаа болохоор C байж correct answer шүү. За conventional гэдэг чинь ер нь бол traditional гэдэг утгатай үг шүү дээ, тий. Тэгэхээр энэ болохоор D нь болохоор баг гэж угаасаа ерөөсө таарахгүй байгаа шүү утгын хувьд. Okay? Yes? Did everyone get it? Тэгээд энэ дээр одоо нэг exclusive particular хоёр дээр нь ирэлцгээр юм тий. Төстэй дутагтай болохоор yep. Гэтэ as I just said exclusive гэдэг нь бүр амар арай нөгөө бүр юу болоо it's way too strong. But a special let's say it was like the biggest tree ч юм уу the prettiest tree гэж юусан бол it could be exclusive tree. Гэтэ энэ дээр болохоор шилэгдсэн exclusive гэдгийнх нь монгол утга нь тий шилэгдсэн гэж шилмэл I think. Тэгээ энэ дээр болохоор зүгээр яг ингээд randomly сонгогдсон. Тэгээ тийм зүгээр нөгөө тариагаар тариулсан ч юм уу илүү хүчтэй болгосон моднуудыг л ярьж байгаа болохоор exclusive гэж хэлэхэд арай зөвхөхгүй гэсэн үг. Okay. За. Let's move on. 6 дэжгүй байсан. Let's do 7. Абижда 5 20 гэж бодсон. За. 7 дэжгүй. 8 хийчих. Яг цаг бас баггүй байна. За, 8 хардвал 8-1 хийн хийх үү? Соём хийх үү? Hello? Соём хийх ч үү? Okay. I'm sorry. Майк нь ажиллахгүй гинэ. Учралт гараа өрсөн юм. За, учралт. Учралт. Сая сонсогч байгаа таслагдчихлаа. За, одоо сонсогч байна. За, line 14 дээр байгаа mine гэдэг үгний ойролцоо утгыг илэрхийлээ эзэн. За. Of capturing, storing and sharing pictures now, instead of using software to manage photos, we can mine features of device that we make up the digital image. And we can mine features here. Digital images зурагнасаа олж авах юм уу? Тиймэрхүү утгатай гэж ойлгож байна лөө. Mine гэдэг юм. Тийм, одоо software зүгээр ингээд зургуудаа цэгцлэх биш. Features гэхээр чинь нөгөө цааш нь юу feature-нууд нь юу юм бэ гэдэг нь тайлбарлаа явуулсан байсан шүү дээ, тий. Амар олон дата энэ тэндээс аваад статистик болгож болно гэдэг санаа гарсан байсан. Тэгэхээр тэгвэл би гаргаж байгаа санаа нь болохоор mine гэдгийн шууд утга бол юу гэсэн үг вэ? Ямар нэгэн ухах пик гэсэн. Pro mine гэдэг шүү дээ, тий.
Тэгэхээр нөгөө нүүрсийг ингэж нөгөө pickaxe-аар зохиож гаргадаг тиймхүү юу хэлж байгаа. Тэгэхээр энэ дээр болохоор яг сайн харбал instead of using software we can now mine features гэж байгаа үстэй тий. Гэтэ энэ дээр болохоор using гэж we can use features гэдэг we can now use features гэдэг бас санаа гаргаж ирж байгаа байхгүй юу? Ер нь бол using гэдэг утгатайгаа адилхан. Тэгэхээр answer choice аль нь нэлээд авчлаа. B contain. Contain. За яагаад? Contain гэдэг чинь юу гэсэн үг вэ? Эзэмшилтэй агуулж явах. Мэдээж явах. Агуулах гэсэн үг шүү дээ. Тийм ер нь. Тэнд гаргаж байгаа санаа нь болохоор тэр олж авах л гэсэн үг шүү дээ. Use features гэдэг санаа гарсан шүү дээ. Гэтэ contain гэдэг чинь чи сая агуулах гэсэн шүү. Does it fit? За энэ дээр ер нь харъя л та describe гэдэг чинь юу гэсэн үг лээ? Тайлбарлах. Touch гэсэн үг шүү дээ тий. Гэтэ энэ дээр болохоор use ер нь бол using гэдэг утгатай адилхан үгтэй байх хэрэгтэй байна гэдэг санаа гарсан шүү дээ. Exploit. За тэгвэл describe-ing ер нь бол ингээд тайлбарч мэлбэрлээд юу гэхээр утгагүй олчин respond гэхээр чи хариу өгөх right? Respond features doesn't make sense. Contain гэхээр byte feature-удаа агуулна гэдэг бас санаа ерөөс гараагүй. Exploit гэдэг чинь ер нь make use of гэсэн үг байхгүй юу? Ашиглах гэсэн үг. Right? Тэгэхээр энэ дээр use гэдэгтэй адилхан утгатай гэхээр ашиглах ер нь шууд утгаар орсон байгаа зү. Exploit гэдэг ер нь бол ихэнх үедээ нэг муухай яг ингээд контекстанд ашиглагддаг ч гэсэн it's not шууд муу утгатай гэдэг үг бол биш шүү. Okay? Энэ дээр болохоор яг use гэдэг утгаар орсон болохоор we can now instead of using software to manage photos we can exploit features of the bytes that make up the digital image гэдэг яг ингэ тэр use гэдэг санаанд бас гарч чадж байгаа байхгүй юу. Okay. За let's see. 2 who wants to do 2? Hands up. Yeah. Para хүн байхгүй юу? За. Окей. Хоёр ярьсан хүн гараа өргөдөх юм байж. Эмүүж ингэнэ. За, эмүүж. Эмүүж. Hello. Ахиад жоохон доошлуулах нь. Okay. Sorry. Line 31. With essentially free supercomputing, we can mine and usefully associate massive and formerly unrelated data sets and unveil all manner of economic, cultural, and social realities. So, эхнийх нь болохоор хариулт нь болохоор нөгөө нэг reveal буюу гаргаж хэлүүлсэн. Passage дээр ямар утгаар орсон байг гэдэг тайлбарлаарай. Эхлээд. Сүүчээс орсон шүү дээ. Үлбэр дээр ямар утгаар орж? Өндөрлөө. Эмүүжээ. Sorry. Эмүүжээ байна уу? Чамлаа. Эмүүжээ. Байна одоо сонсож байна уу? Yep. За. Гаргаж ирэх гэсэн утгаар гарч байгаа юм болов. Юу гаргаж ирж байгаа лээ? Одоо тэр энэ хэрэгтэй эдийн засгийн тэгээд юудлээ тэр чинь ясаа шил хэдүүлээс cultural шууд орчуулах ус зүгээр ер нь passage-ийн хүрээнд юу гаргаж ирээд байгаа. Юуны ачаар юу гаргаж ирээд байгаа гэдэг юм.
Бүр passage нь. Тийм зүгээр passage-ийн хувьд энэ өгүүлбэр нь яг ямар үүрэг гүйцэтгэж байгаа гэдэг л асуудал байна л да. Because we can all understand in English. Уншаач ойлгож штэ. Зүгээр шууд орчуулах биш. Яг ямар юу гэх гээд байгаа гэдэг л асуулт юм л да. Ямар үр дүн сүлийг гарч ирээд байгаа хэлэх юм бол. So энэ дээр болохоор we're talking about new software analytics эдний талаар ярьж байгаа шүү дээ. Бидний үр дүн нь дач тусна үл одоо ийм проблемнуудыг analyze хийгээд statistics гаргаад unveil all manner of economic and cultural social realities гэдэг ийм хөө юмнуудын талаар мэдчих болно гэдэг санаа гарсан байна шүү дээ. Ерөнхийдөө бол тий. Тэгэхээр specifically unveil гэдэг үг дээр гаргаж байгаа утга нь таниулах гаргаж ирээ. Right. Veil гэдэг чинь нөгөө хүн эмхтэн хүн гэрлэхдээ ингээд урдуур нэг цагаан юм ингээд зүждэг шүү дээ. Тэрийг бол veil гэх байхгүй юу? Veil гэхэр чинь veil-ийг ер нь авч ийна, тайлж ийна гэсэн үг байхгүй юу? Тэгээд энэ дээр бол ер нь шууд мэдчихвэл unveil гэдэг нь reveal юм байна гэж. Analyze гэхэр чинь шинжлэх гэдэг утгаараа ерөөсөө тийм юм байгаагүй. Тэгээд alter гэхэр чинь одоо өөрчлөх гэсэн үг шүү дээ. And then uphold гэхэр чинь баримтлах гэсэн үг, right? So ганц тохирж байгаа нь болохоор A биш дээ. Тэгш та намайг сонсож байна уу? Би яг миний микрофон орж гараад тах шүү. Сонсож байна. За. Та миний хэлсэн сонссон сая. Сонсон. Зүгээс үр дүнийг яг хэлгээд юуж ингэ. За. Right. За, 3. Okay. Бэлгүүтэй. Okay, so 34 дэх line байгаа anticipated гэдэг үгийн тайлбар үйлдвэр нь шүү. For science fiction aficionados, Isaac Asimov anticipated the idea of using massive data sets to predict human behavior, coining it psychohistory in his 1951 Foundation trilogy. За тэгэхээр нэг science fiction сонирхогчдод нэг Isaac Asimov нь болохоор 1951 онд юу асан гинэ. Ингээд нэг амар их дата ашиглаж хүний behavior-ыг ингээд таамаглах гэх юм уу? Predict хийсэн. Тэгэхээр anticipated ч өөрөө шууд уусаа нэг predict гэсэн үг. Тэгээ literal meaning-ээр тэгээд энэ дэр нэг юунуудаа eliminate хийвэл waited for гэхлээр уусаа болохгүй. Нэг уусаа хүлээсэн гэхлээр тэгээд accumulate гэдэг чинь нэг ингээд цуглуулах гэсэн үг үстэй тий. Тэгэхээр шал ондоо болчихж байгаа. Тэгээд explain гэхлээр чинь нэг бүр 1951 онд мэдгүй ч explain хийж чадахгүй. So forso is the right answer. Энэ дээр болохоор яг 1951 он гэдэг дээр яг анхаарсан бол 51 оны хүн яг уу future-ийнхаа одоо Photoshop, Facebook яриад байгаа юм чи ер нь бол present үеийг яриад байгаа юм байна шүү дээ. Specifically биднэрт он байхгүй байгаа ч гэсэн 51 онд бол Facebook, Photoshop гэж байгаагүй шүү дээ. Right? So we can say 51 онд past байсан юм одоо present-ийнхаа талаар тэгвэл яриад байгаа юм. Энэ хоёрын холбоо нь юу байх вэ гэхлээр 51 онд мэдээж яг уу like predict хийсэн, he anticipated something гэхэр чи he foresaw гэхэр чи өмнө нь харах гэсэн үг. Fangaгийн хийдэг зүйл. Right? So the correct answer choice would be C. Okay. So vocabulary and context. Ойлгосноо guys. Analysis. Yeah. I will be giving a few more assignments today. Тэгээд тэрэн дээрээ High marks авъя шүү за. Хой чаш. Өндөр marks авъя шүү за guys. I want you to do it in the way that we did it. Саяных шиг яг ингээд passage дээр ямар санаа гарч ийн болж чадчихвэл өөрийнхөө үгийг бас гаргаж ирээд тэгээд тэрийгээ бас онцолж усуудаас хайдаг ч юм уу. Тэгээд ABCD нэг бүрчлэн яага буруу юм бэ гэдгийг юу хийгээд яваарай. Eliminate хийгээд яваарай за guys. Marshing session-ийн эхний 10 minutes will be dedicated to you guys showing me what you guys did tonight.
Тэгэхээр өнөөдөр нөгөө юугаар assignment-уудаа хийж байгаа юм. Okay. So, let's move on to adding, deleting and revising information. Shin usually. Okay. 오늘 가르치노. 미니 screen. Jen. We're adding, deleting, revising information. Yeah. Yeah. Okay, let's begin. So adding, deleting, revising information. Is it relevant? Гэдэг question хариулдаг гэсэн шүү дээ. Relevant гэдэг нь хамааралтай байна уу, хамааралгүй байна уу гэдэг ер нь бол асуултанд хариулж байгаа гэсэн шүү дээ. Right. За. Тэгвэл нэгээс нь хашууд хараа явъя л та. Which of the following provides the most effective transition to the information that follows? So энэ дээр болохоор that follows гэдэг ороод ирсэн байна шүү дээ. That follows гэж орж ирэхээр хамгийн чухал хэсэг нь хаана байдаг гэсэн бай. You guys remember? Арта. Сүүлд нь шүү дээ. We chat actually. Артнаага information. Нэг. Араас нь орж иж байгаа information-ыг хамгийн чухалч үзэх хэрэгтэй гэсэн шүү дээ, тий? Аха. За, тэгвэл шууд энэ үйлдвэрээ уншаад тэгээд цааш нь үргэлжлүүлж уншаад үзэл та. Daytime game shows were played for lower stakes to target stay-at-home housewives. While энэ нэг санаа гарчих юм шүү дээ. In the late 1950s, viewership of high-stake games such as 21 and the $64,000 question began to increase rapidly. However, that popularity proved to be short-lived. In 1959, many of the highest-stake game shows were found to be rigged. За, араас нь явж байгаа information specifically higher-stake game shows-ийн талаар ер нь бол яриад байна шүү дээ, тий? Сайн уншихад. Right? So in there болохоор яг ингээд lower stakes гэдгийг mention хийсэн байна. And then you have while гэдэг contradicting clause орчихсон байна шүү дээ, тий? Lower stakes нэг санаа энэ зүйл орчих хэрэгтэй байна. Тэгвэл цаашаа явангуудаа high stake games ингээд яриад яваад шүү дээ, тий? So in this part you have to mention high stake games байна гэдэг нь санаа орчихсон шүү дээ. Энэ нь мэдээд авчлаа, right? A. Some contestants won prizes worth thousands of dollars. Does it mention high-stake games? No, we can eliminate A. B. People who worked during the day had little interest in game shows. That's high-stake games and mentioned here. Women began to enter the workforce in greater numbers during the 1960s. Also does not mention. D. Shows with higher stakes aired in the evening. Яг higher stakes гэдэг нь ороод ирсэн байна шүү дээ. Тэгээд яг lower stakes нь stay home housewives daytime game shows гэж санаа гарч ирэнгүүтээ яг while гэдэг contradicting clause орж ирээд aired in the evening гэдэгтэй ер нь бол contradict хийж байна гэдэг санаа явж байгаа байхгүй юу? So the correct answer choice would be D. Okay? So let's do 2. At this point, the writer is considering adding the following sentence. As a result, ratings declined and most of the shows were cancelled. Then, энд оруулчих гээд байгаа юм биш үү те? Here. Тэгвэл өмнө орж байгаа information шууд уншил та. However, that popularity proved to be short-lived. In 1959, many of the high-stake game shows were found to be rigged. As a result, rating declined and most of the shows were cancelled. За, rigged гэдэг үг нь ямар утгатай вэ? Anybody know? Rate гэдэг үү? Аха. Баригдсан ч юм уу? Хуурамчаар үлдсэн. Тий. Одоо тэмцээнийг анханасаа одоо шийдсэн байдаг ч юм уу? Сайн нэг боо юм болоод ирсэн шүү дээ нөгөө football, American football бас юуцсан байсан гэдэг break байсан байна.
Get they were giving place гэдэг бахан news явуулсан шүү дээ. Тэгэхээр анханасаа яригдсан одоо шууд тэр хүн ялна гэд ингээд тооцсон. Тэгээд тэднийх нь юунууд бүр гарсан бол that's rigged. Нэгнийх нь араас буу гараад байна шүү. Хулангийнхаас Булаа mute хийгээрэй. За тэгэхээр found to be rigged. Тэгээд rigged болсон. Тэгээд нөгөө rigged болсон гэдгийг илрүүлснээрээ ratings decline гэхээр чинь нөгөө үзэгчдийн тоон буураад тэгээд shows were cancelled гэж штэ тий. Тэр үр дагавар нь явж штэ. So should this be added? Yes. Yes, right? Тэнгүүтээ yes гэж сонгосон ч гэсэн no-ийнхаа нөгөө юунуудыг бас харчих л та. Reason-уудыг хараад let's check if we did it. Яг нөгөө юунууд нь reason-ууд нь худлаа яа гэдэг нь хальт харчих. See, no, because it does not provide an example of a high-stakes game show. Because it does not provide an example гэж штэ. Examples actually provide хийх шаардлагагүй. Doesn't make sense. We can eliminate C. No, because it disturbs the paragraph's focus on lower stake game shows. Lower stake game shows that hadn't focus хийх байсан штэ. We can eliminate D. Right? За тэнгуүтээ A, B хоёрыг харъя л та. A дээр харбал because it explains the results of the discovery that game shows were rigged. Энд дээр болохоор яг results-ийг ярьсан шүү дээ. So A could be it. The B harbal, yes, because it indicates why game shows are less popular today. Less popular today gets used so team who you mentioned here. So we can eliminate B and the correct answer choice would be A. Let's know, guys. Yeah. So let's move on. 2. So how do you get хоёрын Мишель тийх үү? Hello, Мишель. Би дөнгөж сая орж ирээд яг юу хийж байгааг нь сайн харж чадсангүй аль дээр явж байгаа юм бол миний screen харагдаж байна уу? За байж байгаа. За. Одоо additional we're adding, deleting and revising information орж байгаа байхгүй юу? За. Тэгээд энийг бол assignment дээр өгсөн байсан. Тэгээд we're doing analysis right now. So хоёрын нэгэ за чи тэгвэл нэг юу сонсч тэгээ I'll come back to you, okay? Тэгээд иймэрхүү байдлаар хийн гээд. За сая мөнх нараа гараа өргөцсөн байсан. Мөнх нараа ярих уу? And which choice most effectively establishes the main topic of the paragraph гэсэн асуултанд одоо ер нь бол яг энэ тодорхойлсон доогоор сурсан юу ин уншихад the air traffic control system is an organization of people and equipment designed to ensure the safety of private and commercial air travelers. Тэгээд хоёрын нэгийг харж үзэнгүүт хоёрын нэгийнх нь A-г харж үзэнгүүт одоо яг өөрөө no change гэж яг энэ өгүүлбэр нь байхад ерөөхдөө бол яг гол утгыг гаргаж чадчих байгаа гэж би өөрөө үзэж байгаас яг briefly яг юу ярих гэж байгаа яг ихэндээ тайлбарлацгаа болохоор би зөв гэж үзчихээ. Тэгээд би энэ буруу гэхлээр яг юу тайлбарлах гэж байгаагаа юуны тухай ярих гэж байгаагаа хэлээгүй мөртлөө яг зүгээр л шууд нэг санаа гаргаад ирчихэж байгаа байхгүй. Can I түр зогсоочдгоо. Цааш нь одоо introduction орж иж байгаа шүү дээ, тий? Introduction орж ирэхэд юу н цааш нь paragraph дээр юу ярьсан байгаах нь юу н topic sentence байх хэрэгтэй шүү дээ. Тэгвэл чи цаашаа яг passage дээр ямар санаа гарч байгаа юм бэ гэдгийг товчхон хэлээд өгчдгөө. Цаашаа ямар санаа гарч байгаа гэж байна. Юуны талаар ярьж байна, subject нь юу юм? Ерөөхдөө бол
тэр нөө air traffic-ийн safety-ийн тухай бас тийм ерөөхдөө бол team юмныхын тухай л ярьж байгаа гэж цаашд гарч байгаа. Air traffic controllers хүмүүс нь юу хийдэм бэ? Яагаад хийдэм бэ гэдэг нь бол санаал гараа явж штэ тий. So in a way it has to be connected to air traffic controllers somehow. Гэвч яад бол яг subject нь ярьж байгаа юм чаа. Тэр introduction дээр тэрийг air traffic controllers яг юу хийдэм бэ гэдэг нь юу хийдэм бэ, яагаад хийдэм бэ гэдэг санаагийн хамгийн сайн юуг танилцуулж чадж байгаа. Одоо онцлог choice-уудаа хайх юм байна штэ. За A дээр тэгвэл чи болж байна гэсэн штэ тий. Болж байгаа шалтгаан нь the air traffic control system is an organization of people and equipment designed to ensure the safety of private and commercial life. Энэ topic set-ийн дараа яг таны хэлсэн шиг ерөөхдөө бол одоо нэг утга гаргаж ирж байгаа шүү дээ. Одоо ийм хүмүүст юу гэдэг, яад гэдэг нь яг specifically detailed яаж. Гэхдээ тэрнийх нь яг өмнөх одоо юуны тухай ярих гэж байгаа яг эхний sentence дээр хэлцээ болохоор I think it's correct. Of people гэдэг mention хийгээд явцсан байна те. За A тэгвэл яг topic sentence байж болох юм байна. B-г уншаад яа байж болохгүй хэлье. Are free to carry out their jobs. Яг ерөөхдөө бол би өөрөө personally юу гэх topic sentence биш гэх юм уу? Одоо ямар нэг юм яг ийм юмны тухай ярих чинь гэдгийг хэлээгүй яг зүгээр шал хамаагүй random юмны тухай ярьцгаа болохоор уншиж байхад яар complicated байх болохоор this is not a topic sentence. Энд дээр яг focus-ийг with little supervision гэсэн мэт шүү дээ. Тэгэхээр нэг хараа хяналтгүй яг ингээд ажиллаа хийх боломжтой гэдэг санаа гаргацсан мэт шүү дээ. Гэтэ энийг ер нь цаашаа дэлгэрүүлээд ярьсан юм ерөөсөө байхгүй шүү дээ, тий. Нэг хараа хяналтгүй гэж ерөөсөө mention байгаагүй болохоор B-гээ eliminate хийж болох юм байна. За C-гээ Ухнараа за тэгээд бас таны хэлсэн шиг тэр air traffic controllers visual memoryтэй байдаг гэдгийг ерөөсөө харуулаагүй. Цааш нь ч яриаггүй те. Цааш ч яриаггүй болохоор it's like really irrelevant. За D. Although they are often referred. Ерөөхдөө бол гол give out хийж юм нь although гэдэг үг гэж би ойлгож байна. Because яг өмнө нь ямар нэг юм санаа гарч иж цаашд although гэж гэх болохоор it's not going to work. Although эрхэлж болно шүү. Зүгээр яг гаргаж байгаа санаа нь ард нь олцсон байгаа болохоос болж байгаа it can work шүү. Тэгээ энэ дээр бас зүгээр л prefer to be called air traffic controllers гэж штэ тий. That's irrelevant information байхгүй юу? What they prefer to be called doesn't matter. Зүгээр юу хийдэг, яадаг хүмүүс вэ гэдгийн талаар ярьж байгаа болохоос биш. Бидний preference эдгээр бол нэг хамаарах байхгүй юу? Тэгээ энийг цаашаа юусоо дэлгэрүүлж яриаггүй штэ тий. Тэгэхээр topic sentence дээр ер нь mention хийсэн байгаа юмыг мэдээж цааш нь заавалгүй дэлгэрүүлж юм уу ямар нэгэн байдлаар заавч дурдах ёстой. But it doesn't happen here, so we can also eliminate D байхгүй. So BCD-ийн ер нь гол шалтгаан яагаад eliminate хийж вэ гэхээр irrelevant л байгаа байхгүй. Цааш нь явж байгаа information тагаа. Okay. За. Бүгд ойлгоцсон уу? За 2. 2. Okay. We have a new person. Another. The writer is considering deleting the information after wind shear and ending the sentence with a period. Should that information be deleted? That would be instructed. They also advise pilots of potentially dangerous weather changes such as wind shear, sudden aircraft affecting change in wind velocity or direction. Should that information be deleted? No. Yeah. Transference that likely.
No, that эхнээс нь явах уу эсвэл шууд correct answer ялах уу? Эхнээс нь. За ер нь no гэж тодорхойлчлоо шүү дээ, тий. No гэж байгаа яг шалтгаан чи юу вэ? Why do you think it should be kept? Because it's sudden aircraft. Нэг example with таахгүй нэг хамааралтай example-ууд өгөөд тэгээд тэр нь болохоор хэрэгтэй гэж бодчих. Юуны example? Нэг weather example нэг яагаад гарч болохгүй нэг таг агарын мэдээллүүдийн энэ зөв нэг wind shear гэдэг юм аа ингээд нэг хүмүүс мэдгүй байж магадгүй гэдэг тайлбарсан юу үстэй. Example бол биш шүү. Wind shear гэдэг ямар нэгэн term-ыг одоо term болохоор одоо ингээд нэг quotation marks дотор бичсэн байгаа зү тий. Тэгэхээр юу биш ямар нэг нэгшил гэсэн үг байхгүй. Тэгээд тэр нэгшлийг тайлбарсан хэсэг байна тий. Тэгэхээр яг хэлчихсэн шиг ямар нэгэн нэгшлийг араас нь заавал тайлбар явах шаардлагатай шүү. Яг тэгвэл бид нар шууд уншигод wind shear гэдэг юм би л мэдэхгүй байсан. So I need the explanation to understand what I'm reading. Тэгээд яг цааш нь ингээд wind shear гэж хэлэхэд нь ийм талаар яриад байгаа юм байна гэж мэдхэд шаардлагатай байхгүй заавал шүү. Okay. За ямар ч байсан should not be deleted гэж байна. Тэгвэл яа A B хоёрыг гэл салт харчил та reasoning to make sure. Yes, because it doesn't explain how different types of aircraft are affected by wind shear гэнэ. Энэ болохоор тайлбарсан байгаа болохоор энэ биш хаа. Юу болохоор explain different types of aircraft affected by wind shear. It's irrelevant болохоо. Нэг энэ дээр болохоор wind shearing гэн describe хийсэн байгаа болохоор. Заавч яг different types of aircraft яаж affected юм бэ гэдэг нь мэдчих заавч шаардлагагүй тий. The B. Is it because aircraft controllers do not actually work as pilots? Yeah, it's irrelevant too. It's does not mentions in the passage. No, because it defines. No, because it defines a term that is likely to be unfamiliar to readers. Be unfamiliar. In байж болох. Term гэдэг чинь яг тэр wind shear-га яриад байгаа. За, байж болох. No, because it explains how changes in wind's velocity and direction affects aircraft. No. Direction in болохоор өөр юм explanation гэдэг юм байна. Яг ч explanation бол биш шүү дээ тий. Яг яаж affect чинь. Here the correct answer will be C. Яг л wind shear гэдэг үгээр тайлбарлаад байсан шүү дээ. Right. За. Okay, 3 was pretty good. I think we should do 4. Let's do 4. За. Хин дөрөв нэг хийх үү? Let's go people. Let's go. Бүгд яагаад долоочваа. Төвшинбат хийх үү? За. Тэгээд доор зурсан өгүүлбэрийг нь болохоор устгая гэж бодож чинь тэгээд устгасан зөв гэж тий. За өгүүлбэрээ уншил та. Тэгээд 2 дугаар дайны дараа бараг 40 жилийн дараа тэгээд Ernest Davis Juice-ийн одоо бүтээл нэх юм уу тий. Тэгээд дараа нь an African American биологч тэгээд marine creatures ус 70 амтыг одоо судалсан юм уу. Тэгээд тэрийг энэ бүр өмнө хийсэн болохоор марцсан жоох уншаад. За
For almost 40 years after the end of World War II, the work of Ernest Everett Just, an African-American biologist known for his studies of marine creatures, lay forgotten. За энэ хүний бүтээл нь бол баг мартагдсан байна мартагдсан байсан байна шүү дээ. Тэгээд цааш нь бол тэр 1980 энэ хүнийх нь biography бичсэн байна шүү дээ. Энэ хүний талаар biography гэдэг чинь намтрын бичсэн байна шүү дээ. So энэ дээр бол гаргаж байгаа санаа нь Ernest Everett Just-ийн талаар яг хин юм бэ гэдгийг тайлбарлаж байгаа хэсэг шаардлагатай байна. Шаардлагатай л. Шаардлагатай байна те. Яг he is яг main subject нь болоо явж штэ те энэ passage-ийнхаа. Тэгээд цааш нь яг biography бичсэн байсан гэхээр чи яг хиний талаар яг яадаг хүн юм бэ гэдэг question raise хийж байгаа болохоор өмнө нь яг ингэж тайлбарлаж өгч ийж яг уншигчд нь ойлгоод явна те. За тэгвэл yes гэдэг answer choice-уудад байгаа. Eliminate би юм байна дөө. Тий. За. Ли тийх үү. За гас харъя. Тий. Тэрээр би deleted хийхгүй хэр нөөдөөсөө харъя. Гэтэ AB хоёроо гас сальт харчээ. A дээр нь doesn't focus on just research. And just research-ийн дараа no biography бичсэн юм чи тэгээд focus хийж байгаа тий. Focus хийж байгаа. Okay. B. Kenneth Mann болохоор marine biology professor байгаагүй. Тийм болохоор стыг чинь тийм. За энэ дээр болохоор Kenneth Manning гэдэг нөгөө biography-ын бичсэн хүнийх нь нэр ороод ирсэн байна шүү дээ, тий. Гэтэ he is completely irrelevant to the part we're looking at үстэй. Яг энэ үгэл яг underline байгаа хэсэгт бол Kenneth Manning-тэй бол ерөөсөө хамааралгүй байгаа болохоор we can eliminate. Okay? За тэгвэл яг no гэдэг ер нь бол харилцсан байсан шүү дээ. CD2-ын аль нь? C because it explains who Ernest Everett Just was. Байж болохын те бид нэр яг хэлжсэн point гараад ирсэн байна шүү дээ. So C could be it. D. No, because Ernest Everett Just influenced Kenneth Manning's marine biology research. Biography юм чинь тэгээд research-т нь нөлөөсөн гэдэг нь буруу юм чи тэгэлсэн юм уу тий. Энэ болохоор зохиол бичсэн хүн шүү дээ тий. Яг researcher гэж хэлээг болохоор we can eliminate D. The correct answer choice is C. Okay. Let's do 2. Who wants to do 2? Ich sana. яриараа. Хоёрнолоо Actor Manny has written several other important books гэдгээ яг зөв эсвэл ингээд солихоо гэдгийг асуусан. Тэгээд тэн дээр болохоор яг уншаад үзэн since that time гэдгийгүүд өмнөх нэг өгүүлбэр нь уншиж үзсэн. Тэнгүү technology published a prize-winning biography titled Black Apollo of Science: The Life of Ernest Everett Just гэжээд тэгээд since that time Manning has written several other important books. The United States Post Office issued a stamp commemorating him. Numerous conferences were held in his honor, and scientific journals published special issues dedicated to him. Тэнгүүд энэ өөр номнууд бичсэн болохоор энд ямар ч хамааргүй гэж бодож байгаа. Тэгэхээр no change нь бод биш. Энэ асагдаад. Тэгээд number of events have been organized to bring increased attention to just гэнгүүт энэ яг хамааралтай сагцсан яад гэвэл яг ингээд тэр цагаас ингээд яг нөгөө нэг тэр just зориулсан тийм конференсүүд ингээд зохион байгуулагдаж ирсэн бас ингээд тийм scientific journal-ууд энэ төр ингээд published болж ирсэн гэж болохоор яг би гэж бодож байгаа. Okay. The history of science has become a popular field of study гэнгүүт ер нь бол тийм science history энэ төр амар дэдли орж ирсэн гэж байна. Яг энэ өгүүлбэрт амар хамаарлуу. Тэгээд many important discoveries have been made in marine biology гэнгүүт in discovery бас ер нь хамаагүй.
Нөгөө конференсуудын төр зохиогдсон энэ гэж орж иж байгаа болохоор яг ивентүүд гэдэг нь би энэ тоо. Yep. In the whole question, I'm specific question. Emphasize the positive impact of Manning's biography on justice work. Manning's biography, I'm going to you know after seeing big it is on the CD way too broad and general. And then either of use Manning into the he's not talking about justice work to get positive impact. Get B did of something so it's B. Okay, let's move on. What should we do next? I think we should do 5. Okay. За тавыг хийх үү? Саруул байна уу? Hello. Хийх үү? Yes, Miss. Мишельт түрүүн асуусан. Oh, yeah. Sorry, forgot. За. Асуулт нь болохоор which choice most effectively establishes the main topic of the paragraph гэдгсэн байна. Өгүүлбэрээ уншаад үзвэл paper making is an ancient art dating back to 2nd century China. In just a few months, I accumulated piles of books, photos, and posters, not to mention гэд ийм өгүүлбэрийн тэнгүүд гэд эхний өгүүлбэрээ бодоод үзэнгүүт энэ хүн ингээд өөрийнхөө талаар ингээд ярьж хахад хоёр эхний өгүүлбэр нь ямар ч хамааралгүй өгүүлбэр байгаа болохоор гээд A нь буруу гэсэн үг болчихно. Тэнгүүд B хариулт нь болохоор I recently developed a fascination with paper in all its forms. Энэ байж болох баха. Тэгээд ингээд энэ олон төрлийн ном, сэтгүүл, постэр гэдэг энэ зүйлстэй гээд энэ гэрээрээ дүүрэн болгосон гэсэн учраас та C хариултыг хараад үзвэл some people prefer to keep their homes tidy but I'm not one of them. Яг энийг аваад үзгээр нөгөө ингээд гэрээ юм болгосон ч гэсэн ингээд нэг энэ өгүүлбэр нэг хамааралгүй байна гэж үзэж байна. There are many different kinds of paper at my local craft store. Тэгж яриаггүй ингээд гэрээ ингээд гинт ингээд ийм хэдхэн сарын дотор болгосон гэсэн учраас D хариулт нь биш. Тэгэхээр миний бодлоор B хариулт нь зөв байх. Ер нь цааш ярьж байгаа юм нь болохоор fascination with paper in all its forms гэж юм. Paper in all its forms гэдэг нь яг тэр books, photos, posters, greeting cards байна уу. Яг бүгдээрээ ингээд яг гэртээ ингээд юудаг байсан. Гэтэ paper-д ингээд дурлсан шалтгаан ч юм уу шалтгаан гэж биш дурлсан гэдэг санаа л ер нь бол main point нь болоо явж байсан шүү дээ тийм энэ passage таашаад. So yeah, B болохоор хамгийн зөв setup хийж байгаа. A exactly яг бүр амар тийм the first person гэж явж байгаатай амар тийм жоохон бүр арай тэрхий broad general байгаад байгаа байхгүй paper making гэдэг санаа орж ирж байгаа ч гэсэн. So we can eliminate A. The C дээр homes tidy but I'm not one of them. Ингээд энэ тэндгүү байгаа ч гэсэн яг гол санаа нь бол paper-ийн талаар яриад байгаа шүү дээ. So C is incorrect. D kinds of paper at my local craft store. Энэ болохоор зүгээр л амин нэг small detail л шүү дээ. Таашаад юу юуны талаар ярих үгүй нөө topic sentence байх ёстой байтал дээр болохоор юу ч тэгж чадахгүй байна. Right? За. Good. 2. Хоёрыг хийх үү? Wants to do 2. B2. Yep, тэрэг л гэж байгаа шүү тий. За. Энэ хоёр дээр нь болохоор at times I even worried that my walls would collapse under the weight гэсэн. Энэ болохоор нэг өмнөх өгүүлбэр дээр амар олон юм цуглуулад эхэлсэн байх гэдсэн. Тэгээд тийм болохоор нөгөө нэг хитрхийг цуглуулад миний ингээд хан баг саалж унаад дарагдах гэдэг ингэж хэлж байгаа нь ер нь бол relevant болохоор yes байх хэрэгтэй. Байж болох тийм. За зүгээр CD2-аас хараад яг баттаад eliminate болгочихъя. За C нь болохоор no because it is irrelevant to the description of the writer's house гэж юм. Ер нь бол яг
irrelevant биш яг relevant юм шиг санагдчих. Хаусын хотлоор ярьж байгаа шүү дээ тий. Тэгээд my walls гэж ярьж байгаа юм чи. За. Тийм болохоор no because it digresses from the idea that the writer enjoys traveling гэсэн. Юусе traveling тухай яриаггүй. Яг avid travel гэж travel-ийг дуртай гэж ярьжсэн ч гэсэн ерөөсө traveling бол main point нь биш тий. Focus хийх. Yep. За. Yet энэ болохоор yes because it provides a humorous commentary that emphasizes the main idea of the paragraph гэсэн. Энэ нь зөв. Яг л being дээр болохоор new hobby had potentially damaging consequences гэсэн нэг жоохон negative toneтэй болохоор жоохон биш. Төвч нэг хобби potentially damaging. Яа, энэ дээр нэг амар яг logically бодоод үзвэл яа хідэн цаас ингэж наасан ч бай тэр хан бол угаасаа нурж унахгүй шүү дээ тий. It's like an expression. Тэгэхээр яг тийм амар potentially damaging consequences гэхээр бүр сүртэй яг consequence бол биш болохоор энэ бол way too strong байна арай strong reason байна гэдэг бигээд лимит хийж болно тий. Тэгээд эдгээр болохоор яг тэр humorous commentary гэх. Humorous гэдэг чинь ер нь бол инээдтэй гэсэн үг шүү дээ тий. Нарганаар хэлсэн гэдэг яг гараад ирсэн байгаа шүү тий. Would collapse under the weight, but it's not actually going to collapse, right? Okay, good. Next. 3 дүүрэн жаргал. Дүүрэн жаргал 3 гэх үү? Are you there? Дүүрэн жаргал байна уу? Багтаа юм. За. Өөр хин байна. Би хин байна. Ярусан хийх үү? Сосч. Тэр 3 дахь устгая гэж нэмээ. За тэр нь болохоор scrapbooking гэдэг хэлсэн чинь. Тэрийг устгахгүй зүйл байл. Тэгээд хадгалыг устгахгүй. За тэгвэл CD2-ыг хасч явуулсан. Тэгээд ABS за устгахгүй гэж юу байгаа юм шүү дээ тий. CD2-ыг яг reasoning-ийг хараад баттахаар сая хийжсэн шиг. Scrapbooking гэснээр шууд хэрэг устгах юм бол өөр юм яриад явж байгаа юм чинь. Scrapbooking гэдэг тайлбарлах хэрэгтэй гэж бодсон. Okay. Тэгвэл CD2-ын нь яг reasoning нь уушаад is it actually wrong гэдгийг харчээ. Because it blurs the paragraph's focus on the writer's number. Scrapbooking гэдэг яг тийм Scrapbooking? Нэг зүгээр яг цаасан хайртай гэдэг ялгуулахад байна гэдэг. Ерөөсөө тэгээгүй байна. Тэгээгүй гэж юу? Let's read. Then I discovered the budding world of scrapbooking, an art form that traces its roots to commonplace books in 15th century England. Suddenly, paper took on a whole new significance for me. Наачна таны заасан хичээлтэй адилхан non-essential юутай адилхан шүү дээ. За энэ дээр болохоор яг нөгөө саяны нөгөө wind shear гэдэгтэй ер нь бол арай өөр байхгүй юу? Scrapbooking is яг арай term гэж хэлээд авах хэцүү because it's commonly used. Most people know what it is. Тэгээ scrapbooking нөгөө юмд хайчлаад ингээд юун дээр наагаад ингээд янз бүрийн нөгөө зураг эвлүүлж хийхийг яг гараараа хийхийг хэлнэ шүү дээ scrapbooking. Тэгээд and it's not like surrounded by бас яг quotation marks дээр байхгүй. Гэтэ заавч quotation mark байх хэрэгтэй гэдэг юу биш л дээ. Гэтэ ер нь бол энэ scrapbooking гэдэг нь болохоор амар personally яриад явангуудаа personally юм ингээ budding world of scrapbooking тэгээд араас нь явж байгаа information suddenly paper took on a whole new significance for me гэдэг нь болохоор дунд нь иймэрхүү ингээ scrapbooking гэж юу юм бэ? Эндээс яг
scrapbooking гэж яг юу гэдгийг араас нь орж ирээгүй зүгээр хаанаас гарч ирсэн юм бэ гэдгийг хэлсэн байгаа үстэй ба. Тэ энэ өгүүлбэр дээрээ because scrapbooking is this гэдэг бол биш. Scrapbooking came from this or like first established in this time гэдэг санаа гарсан байгаа үстэй. So энээр болохоор гурвынх нь underline байгаа sentence нь irrelevant байхгүй юу? It should be deleted гэдэг юм бол C юм уу D answer choice зөв байх ёстой гэсэн. Тэгвэл A B хоёрыг eliminate хийч. Reasoning нь уншаад. Дээр нь болохоор яаж чухал Team information гарсан уу? Хоорондоо холбоо түүхэн зөвчтэй гэж. Тийм уучлаг хоёрын холбоонд зөвчтэй зөвхөн холбоос гарч. AB хоёр нь болохоор ерөөсөө faulty reasoning-тэй байна шүү дээ, тий. Important to the writer яа босныг гэдэг information ерөөсөө гарч ирээгүй. Connection between art and history гэдэг юу ч байгаагүй шүү дээ. Зүгээр энэ үед байгуулагдсан болсон гэж history гарчирсан болохоос биш яг холбоог нь бол тэгж гаргаж ирээгүй, тий. За тэгвэл CD хоёрыг яг харъя. Because it blurs the paragraph focus of the writers. That's the page. Байж болох юм байна тий. Тэгээ нь болохоор одоо зургийн чиглэл үздэг. Яг boring world of scrapbooking гэдэг яг ганцаараа ингэ хэлсэн байхад photographic printed нэр яг өмнө mentioned байсан ч гэсэн одоо л ямар ч үг байгаа байхгүй юу? Irrelevant. So the correct answer choice would be C. Yep. Okay. За ер нь бол 55. За нэг яг амжих юм шиг байна. Сая дүүрэн жаргал хийгээдсэн тий. Let's do. Тэгээд өнөөдөртөө юу. За. Юу энэ өгүүлбэрээр сольж болох нөгөө нэг энэ пасжийнхаа хамгийн зөв тань илэрхийлж чадах юу сонгоо гэсэн юм. Тэгэхээр энэ ерөөхдөө энэ юу гарч байгаа гэхээр нөгөө нэг чоннуудын body language-ын талаар гарсан. Тэгэхээр нөгөө нэг no change гэхээр бас яг бүх айдигаа базаад хэлж чадахгүй болохоор no change бол биш. За no change дээр яг ямар санаа гарч байгаа вэ? A дээр. Нөгөө нэг насан туршээр явдаг мавдаг гэл. Гэтэ дээдлэлт гарч байгаа passage дээр гарч исэн санаа нь нөгөө нэг чоннуудын body language үг илэрхийлдэг үйл гэсэн фаз. Okay. Тэгэхээр ээг хасч болно. Yep. Хоёр дахь нь болохоор нөгөө нэг бас жоохон юу тохиромжгүй. Юу body language-ын тухай ярьсан чинь нэг тийм амар social антаа гэд тэгээгүй. Яг гол санаа нь биш. Body language-ийг ерөөсөө юухгүй шүү дээ, тийм mention хийхгүй шүү дээ. За. Тийм бол байж магадгүй. This тийм бол яг body language-ын тухай ярьж байгаа болохоор C бол C зөв. These specialized postures гэж хэлсэн болохоор тэр body language руу refer хийж байгаа шүү дээ, тийм. So C could be. За D. Энэ болохоор бас нөгөө гол санаагаа илэрхийлж чадахгүй. Баг багтай юу гэдэг does not irrelevant шүү дээ, тийм. Okay, so the correct answer choice would be C. За, ер нь ингээд цаг дуусч байна. Та нар хичээлээ юусэн үү? Ямар байна? Дэчгүй байна уу? Ингээд хийвэл you guys like it? Болох юм байна. Ер нь survey хараад yung харахад ихэнх хүүхдүүд нөгөө илүү юу жишээн дээр ажиллая, эсвэл илүү хүн жишээ авъя мавъя гэх тиймэрхүү юмнууд бичсэн байсан. So, was assignment дээр илүү хүн жишээнүүд нь байгаа болохоор ингээд analysis хийгээд явцсан хамаагүй шудрах юм шиг санагдсан. So, we'll be doing this tomorrow as well. Дараагийн хоёр сэдв буюу sentence and paragraph order and big picture гэдэг хичээлүүд байгаа шүү. За. So, if you guys
яг assignment хийж амжаагүй бол хийгээрэй. Тэгээд өнөөдрийнхөө Нэг хичээл suggestion хэлчихв. тэг. Нөгөө нэг одоо assignment өгсөн байгаа шүү дээ. Тэрнийхээ маргааш нь ер нь review хийж явахгүй бол бүр өмнө хийсэн юм мартаад дахиж унших шаардлага гараад байна л та. Yes. Гэтэ ер нь бол technically 2 7 хоног өнгөрсөн шүү дээ. Тэгэхээр яаж маргааш нь хийх үү гэдэг л байхгүй. Alright. Алидийн өнгөрсөн байгаа болохоор we can't do much to fix. Өнөөдөр өгсөн assignment-а юужсэн маргааш ярьчихъя. Маргааш ярьчихъя. Гэтэ эдгээр нь болохоор ер нь өмнөх юмудаа бас сайн ойлгоогүй эсвэл хэцүүдж байгаа хүмүүс нь болохоор юу жиж магадгүй юу. Өнөөдрийнх одоо зарим хичээлүүд чинь хоорондоо хамааралтай яваад байгаа шүү дээ, тий. Тэр өмнөхөө бүрэн ойлгож явж иж яг дараачихаа сайн хийх байх гэж би бодоод байна л да. Тэгээд яг эхнээс нь эхлээд явж байгаа юм. Окей. Гэтэ аль болох бол. Тэгээд шинэ юунууд хийхээр юугаарэ guys. Нэг удахгүй бах. I think at the latest 1 hour later 7 гэхэд энэ хоёр assignment нь орчих байх за. Тэгэхээр өнөөдөртөө хийгээд би тэрийг analyze хийгээд бас маргааш харчин ярилцчихна гэсэн үг. Окей. Окей, одоо TOEFL-ийн класс ч юм болох жоох шиг байна. За. Thank you guys. Bye. Bye. Bye.